Өдрийн энэ барилдаан дээр бол одоо бас баруун талаа магнаалаад гарч ирж барилдаж байна. За, ингээд эрхэм үзэгчид ээ, нийслэлийн өдөрт зориулсан хожид 256 мөхийн барилдааны хоёрын даваа эхэлж байна. За, ингээ хоёрын даваанд Монгол улсын аварга Бүрэн төгс, Увс аймгийн харьяа төгс Сумын зан Жамцтай, Монгол улсын аварга Хангай, Архангай аймгийн харьяа төгс Сумын зан Мандах баяртай, Монгол улсын арслан Бүрүүдавг, Говь-Алтай аймгийн харьяа түх Сумын зан Ган төгстэй, Ховд аймгийн харьяа түх Монгол улсын зам Бүрүү сайхан Аранган Батрагчтай тус тус даржээ. За, Монгол Архангай аймгийн Батцэнгэл сумын харьяа түх Монгол улсын харцаг Батзүхийн Зоригт Баатар хамгийн түрүүнд учраа охин давж байна. За, Зоригт Баатар харцаг бол одоо Хэнтий аймгийн харьяа түх Сумын зан Од Эрдэнэ гэдэг бөхөөр хоёр давлаа. За, Зоригт Баатар харцгийн хувьд бол одоо өнөө жил бөхийн өргөөнд өнгөрсөн барилдаанд анх удаагаа гарч ирж барилдаад Даян аварга Батсуурьтай түрүү булаалдаж сайхан түрүүлсэн. За, аварга Сэнжигний барьснаа таллаж гудатаад мэхэн гүйцээж байна. За, бүрэн төгс аварга мөн таллаа бариад авсан байна энд. За, бүрэн төгс аварга гар таллаад за бүр алсын сүүний барьцаанд хүрээд авах шиг боллоо. Сумын зан Жамц гэж үхтэй барилдаж байгаа. За, бүрэн төгс аваргатай барилдаж байгаа энэ сумын зан Жамцын хувьд бол бас тааралдаж сайтай сайхан мөх. За, бүрэн төгс аварга бүр дөрөв хөллүүлээд алсын шуудаг аваад. За, аваргач эндээс одоо босохгүй байлгүй те. За, урагш нь хөнтөрч дайраад давж байна. За, Жаргал зам бол одоо Увс аймгийн харьяа түх сумын зан Амралтын буян мөх гэж одоо аралж цацтай маастай сумын заануудын барилдаанд бас сайн барилддаг ийм заантай барилдаж байгаа. За, пүрүүгээр тарцах юм барилдаа. За, харцагч бас энэ намар бэлтгэл сайтай байгаа болтой байсан да. Дээр алтан сумын барилдаан дээр бас гарч ирээд их шуурхай барилдаж өрсөлдөгч хөгчүүдээ хаяж таван даваах шиг болсон. Залуу харцаг Сэдэн суд Бямбаатхан барилдаж байгаа харагдаж байна. За, пүрүүгээр татсах Сэнжигнээс таллаж гудатаад давж байна. За, Монгол улсын зан Сэрэг гараад ирсэн барилдаж байгаа харагдаж байна. За, Сэрэг зааны хувьд бол одоо мөн бөхийн өргөөнд болсон одоо алтан сумын барилдаанд Баян хөлгийн аймгаа төлөөлөн оролцож тав барилдаж тав давсан байгаа. За, энэ бадрах харцаг баруун хөлөө алдаад урагш нь чирээд мэхэн гүйцээж байна. Харьяа түх Монгол улсын харцаг Мөнхбаяр даваа тугаанд орж явна. Говь-Алтай аймгийн Цогт сумын харьяа түх Монгол улсын өсөх начин зэрэн тогтох давж байна. Гарч барилдаагүй, өнөөдөр одоо анх удаа гарч ирж барилдсан. За, баруун талдаа гуд татаад толгоо ургалаад бариад авсан. За, тэндээсээ хөлийг аваад цацсаа. Архангай аймгийн Булган сумын харьяа түх Монгол улсын арслан Рэнцэн бямбын Пүрэв давг Сумын зан Ган төгсөөр хоёр давж байна. Булган аймгийн харьяа түх Ширэн давг гэдэг залуутай одоо Монгол улсын зан одоо хоёр барилдаж байгаа. Баруун гар даваалаа бариад авсан байна да. Үндсэн барьцаандаа ч ер нь хүржтэй. За, ингээд эндээс зүүн сугадаад авах юм бол давхар чинь дүүгүүрд чинь. За, эндээс ингэж явж байгаад нэг давхар ачиж мэдэх юм да. За, үндсэн барьцаа ч авч дээ. За, давхар ачлаа. Баян-Хонгор аймгийн заг сумын хэрэг Монгол улсын начин Дашдоржийн зэрэн тогтох хоёр давлаа. За, баруун талдаа ингэж давхар ачих, дүүгүүрдэх гээд мехүүдийг бол сайхан хийж барилддаг, задгай барилдаантай, сайхан бяртай, бяралхаж, аархаж барилддаг. Энэ цаг үеийн одоо шилдэг начингуудын нэг бол одоо яах аргагүй мөн. За, Монгол улсын зам пүрэв сайхан авчраа охинд авч байна. За, Серик араар нашаад мордсон давлаа. Улсын начин Дүүгүрдорж аймгийн начин Эрдэнэдогт хоёрын барилдаан барьцаанд хүрээгүй явна. Энэ Дэвжээ онолт бас нэг зөрчсөн яваад байгаа юм уу да. Сая Монгол улсын начин Түмэн Арангаан баяр баасан хийж явах шиг байсан. Тэгээ энэ дээр бол одоо оноолт нь арай өөр өөр харагдаад байх юм. Цэргийн начин Эрдэнэ тогтохоор хоёр давлаа. За, хонгод одоо арчсан байна. За, эвлэгүүд дайрсан бололтой. За, дамжаад ард нь гарчлаа да сумын зан ширнэн давг. За, уулын ч одоо сайхан барьцаанд хүрлээ. За, ард нь гараад одоо учиргүй их яарч сандарч дэвдэж болохгүй юм да. Тэгээд энэ дээр бол одоо сайхан нэлээд тайван ухаан зарж барилдах хэрэгтэй. Зарим улсууд бол ард нь гараад учиргүй яарч дэвдэж барилдаа тэгээд алдаа гаргаад унадаг тал бий. Барьцаа алдах. За, баруун талд нь тосгуулж хавираад тэгээд дамжаад ард нь гарсан юм байна. За, тэгээд ер нь ардаа алдсан богчууд ер нь хэцүү л дээ. Тэгээд одоо хамгийн гол нь нэг тайван л барилдах чухал байх. Ухаантай. Учиргүй их биеэ чангалж барилдахад одоо ард нь гарсан улсууд ард нь гараад урдуур нь хашаа явахаар биеэ чангараад тэгээд амархан өргөгдөл гараад ирдэг шин. Тэгэхээр бас аль болохоор их тайван биеэ сул байсан бүхэл ер нь бас учиртай байх. Зарим улсууд сайхан ард нь гараад харамсмаар алдаж байгаа тохиолдол байж л байдаг шүү дээ. Тэр 1999 оны улсын баяр наадмын тавын даваанд тунсан одоо Ганбат Арслан Доржсамбуугаар дээр хоёулаа улсын начин цолтой тавын даваанд тунж байсан. Тэгээд Доржсамбуугаар барилдааны явсан сайхан ард нь гараад сайхан барьцаанд хүрээлээд яаж чадахгүй алдсан л да бас. Тэгэхээр одоо тухайн үед бол сайхан ард нь гараад нэлээ яар тэвдэж барилдсаных бол да. За, энэ мөн гоё дунгуйлдаж татсан байна аймгийн зан Булган аймгийн Монголсон бариад Сод Монгол группийн бөх улсын начин Эрдэнэ билгийн инх хамгалангийн давсан барилдааныг та бүхэн сая харлаа. Аймгийн начин Мягмар Сэнжигний барьцаанаас дунгуйлдад давсан. Улсын өсгөдөр начин Мустафа Сумын зан Амархүү хоёрын барилдаан элэг бүсний барьцтай хөгжүүлсэн барилдаж байна. За, ширнэн давг ард нь гарцсан арагшаан татаа суулгачихжээ. Булган аймгийн Дашинчилэн сумын бөх сумын зан ширнэн давг улсын зан Одовъяраар давлаа. За, энэ аймгийн Урус Эркий булааны барилдаан улсын начин Дашиг баруун талд нь хутгаан дээр нь зөрүүлж мушгаа давлаа. Дундговь аймгийн Эрдэнэ далайс мэрэт алдар спорт хорооны бөх улсын начин Даш сумын аймгийн начин Адия сүрэнгээр хоёр давж байна. За, Дорногов аймгийн Айраг сумын бөх аймгийн начин Зандан хүү улсын начин Бадам сүрэнгээр хоёр давлаа. За, энэ аймгийн Арсан Бямбадоржийн барилдаан харагдаж байна. За, аймгийн Арсан Бямбадорж энэ даваанд аймгийн начин амар санаатай ноолтой харсан юм байна. За, Мустафа начин баруун талаар нь золгоо барилцаад авсан давуулаа гуйжих үедээ. За, Говь-Алтай аймгийн Ирээдүх аймгийн начин Даваанасангийн төр тогтох сая давж харагдлаа. За, хурцарсан Брекийг баруун талд нь толгойг нь орлоод этээд арагшаан суулгачихсан байна. Улсын баяр наадамд нэг удаа дөрөв давж Говь-Алтай аймгийнхан баяр наадамд хоёр удаа түрүүлж нэг удаа үзүүрүүлсэн Даваанасан Арслангийн хүү аймгийн начин төр тогтох давлаа. За, хөнтрөө дамжаад ард нь гарсан Бямбадорж Арслан. Завхан аймгийн их улсын бөх аймгийн начин Санцрангийн амар санаатай барилдаж байгаа. Зэвсэгт хүчний 326 дугаар анги Дорнын өртөө компани, Ашид бэлгүүн компани аймгийн гарсан Бямбадорж, аймгийн начин Амар санаа хоёрын барилдаан барьцаанд орж байна. За Дорнод аймгийн Айраг сумын бөхөө аймгийн начин Батцэрэг давлаа. Аймгийн гарсан Амбекийн барилдаанд үргэлжилж байна. За Бямбадорж гарсан ард нь гарсан гарын холбоо давсан урагшаан түрээ дайрсан арай нэг өвдөглөө амжихгүй байна. За зүүн өвдгөө урдуур нь ингэж хашсан байдлаар түрж байна. За урдуур нь ахиад хашаад асан шуудаг нэрс түрээ төгөөсөн. Бас л үе жингатай л байна аймгийн начин амарснаа. Баян мөнх гарсан баруун гар талаараа давуулаа бариад авлаа. За том бариад журшин татаад өвдөглүүлчихэж байна. За Өсөхбаяр аймгийн начин Бүр Баатар шуудагны барьсан мордож дайраад авсан байна. Аймгийн 3 сарсан Нямдаржийн Өсөхбаяр аймгийн начин Онгорын Бүр Баатараар давжээ. За Мустафа давуулж гуйдангуудаа зөрүүлээд тогтсон байна. Гуйдах гэж хуураад буцаагаад тохох юм ихээр давсан юм байна. За аймгийн гарсан Энх мөнх аймгийн начин Бацраг хоёрын барилдааныг бол дахин барилдуулахар шийдвэрлэсэн хоёр үхийн барилдаан дахиад барилдаж байна. Сугалж мушиглаа. За жоохон өөртөө итгэл муутай мушгичих шиг боллоо зүгээр аймгийн начин Бат Эрдэнийн хувьд бол өөртөө итгэлтэй морьц барилдсан бол ер нь аваа явчих магадгүй л байлаа. За өвдөглүүллээ. Зэвсэг хүчний 326 дугаар анги Дорнын өртөө компани Ашид бэлгүүн компани аймгийн гарсан Бямбадорж аймгийн начин амар санаагаар хоёр давлаа. За аймгийн гарсан мөнх Эрдэнэ даваанд аймгийн харьцаа танир бэргэнтэй онолтой харсан. За энэ Говь-Алтай аймгийн Эрдэнэ сум Ариатүх аймгийн гарсан Бум баяр давлаа. Ер нь өнгөрсөн жил ч бас заалт анхиуд мундаг барилдсан шүү дээ. Сайхан барилдсан. Аймгийн хурц гарсан Наранбаатар давж аймгийн начин бүрэгдийн ган зэрэг өвдөг широодлоо. За аймгийн гарсан Баасан живийн барилдаан дарагдаж байна. За энэ баруун хөлийг чамлаад аймгийн начин Алтан гэрлийн баруун хөлийг авчихсан байна. Өсөхбаатар гарсан. За аргагүй бол бас бяртай байна да. Сайхан уулын гараа холбож явсан. Чөлөө түүхийн хүн бол ер нь гараа холбоод авсан байхад яаран алдахааргүй сая бол бас бяраар илүүрхэж бас барьцаа алдуулж байна. Барьцааг алдагдуулж байна. Нэг их тэвдэхгүй байна тийм ээ. Тийм байна. Завхан аймгийн Цэцэн улсын бөх аймгийн арсан Шагдар сүрэнгийн чин тулга давлаа. Увс аймгийн бөх аймгийн арсан мөнх эрдэнэ бүдэг шороодлоо. Дүнжин гарав тэвчээний бөх аймгийн арсан Идрийн мандах давлаа. Алдар спортын хорооны бөх аймгийн арсан мандах давж байна. За ерөнхийдөө бас арал чадс биеийн хийц хэлбэрээр бас бадам учир начинтай бас төсөрхүү харагддаг. За алийг бүсний барьсан сонгодож дайраа сугандан сэжээд алсын шуудагнаас гаргаад ирсэн юм байна. Цэцэрлэг сум Ирэлүх аймгийн арсан Гончиг Батын Баторшихын барилдаа харагдаж байна. Аймгийн начин Лувсан дорж тоноолтаарсан. За түрээ дайрсан давлаа. Төв аймгийн Бүрэн сумын бөх аймгийн начин Ламсүрэнгийн Энхтүвшин аймгийн арсан Ерөөлтөөр хоёр давлаа. За өнгөрсөн өвлийн цагаан сарын барилдаанд бас их сайн барилдсан. Аймгийн начин Энхтүвшин бас Монгол үндэсний үхийн барилдааны овоордсон өмсөх мөхийг бас их сайхан хийдэг байсан гэж тэр загцор начин. Аранхайн төгслийн зундуй гэдэг айхтар бас өмсдөг хүн байсан юм шиг байна. За энэ Өвсгөл аймгийн Бүрэн тогтсон барилд аймгийн арсан Баасанжив аймгийн начин Лхаваг өчрөөр хоёр давлаа. За Сүхбаатар дахимдаа дайрлаа. Сайхан дахимдлаа тэр чигтэнд өгөөд авч байна. За Өвхэн аймгийн ургамалсан мэрэд бүхэн жилүүд барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн арсан Сүхбаатар аймгийн начин Алтан гэрлээр хоёр давлаа. Сэнжигний версэнс дахимдаж дайраад арагшин суулгачихлаа. Амьсгаа дараа нь л одоо харж байсан да тийм ээ. Тэгэлгүй яах вэ. За хамаж яваад сунчихын үгэлтэй байсан тэгэл давчлаа да. За өлцийн сайхан байна. Аргагүй. Өвөрмөц аймгийн Ариа зэвсэгчийн 150 дугаар ангийн бох аймгийн харьцаг Баасан зогтын өлцийн сайхан аймгийн арсан Дармаа жанцангаар хоёр давлаа. Хоёр дахимаар нь хамаа дайрцсан ингээд сунчихын үгэлтэй болж ирээд давсан. Ер нь явд дууссан газар үү шүү дээ. Тэгээ даргагүй нөө өөрөө бас бүхэн чөлөөт барилдааны хүн учраас чөлөө төхөр хичээлээгүй одоо бас дан үндэсний нөхөр барилдаг байсан хүн бол сунчихыг бас бай гэхгүй л газар юм байна. Сая чирэгдээд өөрөө сун тий. За сэнжигний барьцнаас ганцхан зайлж дугтраад тун их хялбархан гарын үзүүрээр давлаа даа сая. Ховд аймгийн Буянцан Мэрэдөх аймгийн Арсан Нямбарвын Бат сайхан Баян-Хонгор аймгийн Бөх аймгийн Арцаг Дэлгэр сайхнаар давлаа. Сэнжигний барьцан зайлаад дугтраад очихсан байна. За тэр тахимдаа дайрчуудаа Дорногов аймгийн Айраг сумын бөхөө аймгийн зам Бадрал давлаа. За айргийн бөхчүүд ч өнөөдөр сайн барилдаж байна даа. Ямдар жарсан давсан түрүү Зандан хүү давсан Бадрал сая давлаа. Бацраг сая барилдаад дугаарагдсан. За Мөнхжаргал за төрөө дарга шанс олгочлаа. Аймгийн зам Мөнхжаргал аймгийн начин Мягмар цэрэнгийн ган тулгаар давлаа. За зүүн талд Онгод туусан давлаа. За энэ Бадрал хоёр хоёр юм биш үү? Хоорондоо таарсан юм байна. Тэр ч одоо 2 30 барилдаж удаа. Түрүү Бадрал давж харагдсан сая бол хоёр гарцаагүй давж харагдлаа. Тэгээд за Буяндэлгэр Арслангийн барилдаан харагдаж байна. Хутгалаа. Хутгаад хөмөрлөө. Хөмрөө даасан өвдгөлчлөө. Өмнөговь аймгийн Ноён сумын бөх аймгийн Арслан мөнх удархын Буяндэлгэр давлаа. Өмнөговь нутгаас одоо бас яг улсын цолны эгнээнд орж ирсэн залуучууд ээл нэг гэж. За энэ Баян-Өлгийн аймгийн Харьяат аймгийн Арцагт Ханир бэргэн давлаа. Чиглэл компани аймгийн Арслан Будаагийн Батсайхан аймгийн зан Тожлоор давлаа. Увс аймгийн давсан Мариад аймгийн Арслан Эрдэнэбатын Мөнх-Эрдэнэ давж байна. За Буяндэлгэр Арслан сая аймгийн зан Батсүрэнгээр давсан юм байна. Цэргийн зам Батсуур давлаа. Нөрвөнгийн Батсуур давж байна. Тэр цаа талд ногоон шуудагтай аймгийн Арцах Ангай Наранбаяр давлаа. Түрээ төөлөө Даваа далайгийн барилдаан байна. Аймгийн Арслан өсөх хоёр аймгийн зам Бадрал хоёрын барилдаан эргээд элэг бүлсний барьсан дүрлээ. За Батсуурийн хувьд бол үндсэндээ бас л хоёр барилдлаа. Бөгөлөг тэвжээний бүх цэргийн зан Өнөр үеингийн Батсуур өнөө жил Увс аймгийн баяр наадамд дөрвөлсөн аймгийн Арслан Нямсан буугаар хоёр давлаа. Зүүн талд нь онгодоо давхар шилжүүлж тахимдаж дайраад авсан байна. Цэргийн зам Батсуур. За одоо тэгээд Бадарч 12 онд авсан. Тэрнээс хойш чинь өмнөх жил нь 11 онд Банданцэрэн авсан баг. А тэгээд тийм түр үеэсээ сайхан улсын цолонд хүрээд явж байна одоо. За сая Баян-Өлгийн аймгийн Ирээдүг аймгийн Арслан Эр болоод давж гарагдлаа. Дарган гоёл компани дээрээс барилдаж байгаа. За зүүн талдаа давхар тохоод мөхийг үзээж байна. Дундговь аймгийн Эрдэнэ далайсан Ирээдүг аймгийн Арслан Доржулмын Энхболд аймгийн зан Жавхлангаар хоёр давлаа. За Энхболд Арслан ч одоо яг таны төрсөн дүү үстэй. Тий. За Дорнодын Баттар Жарслан бас өнөө жил улсын баяр наадмаар би цол авч болоо гэж харж байсан мөхчүүдийн нэг. Баттар Жарслан дөрвийн даваанд төрийн баяр наадмын түрүү хүүхэд өвдөг шороодсон. За мөн сайхан хавтай сайхан тахимдлаа да. Толгоон дээрээс өрөө тахимдчихж байна. 21 аймгийн түрүү бөхчүүдийн түрүү нөлөө Баттар Жарслан чинь. Дорнод аймгийн Халхгол сумын бөх аймгийн Арслан Баттарж давлаа. Увс аймгийн Дэс сумын бөх аймгийн Арслан Баттулгын өсөх баяр аймгийн зам Бадарлаар хоёр давлаа. За Батбаатар тойруулаж хадацсан давлаа. Аргагүй бол бас часаар илүүрхэж байна. Даян дэвжээний бүх аймгийн Арслан Дорж хотвийн Батбаатар давлаа. Чинбат Арслан сугадаж мушиглаа. За мөн гоё мушиглаа. Да мушгиж мухар тонгороо маягаар давлаа. Архангай аймгийн Чулуун сумын бөх аймгийн Арслан Бачаргалын Жимбат аймгийн зам Батбаянгаар хоёр давлаа. Чинбат Арслангийн хувьд тэр одоо өөрийнх нь дүүгээд байгаа тэр Шарвдоржгүй сумын заанд тэр сугадаж хөнтөр цойлох мэхийг сайхан зааж өгсөн бололтой юм шиг байна да. Яг тэр мэхийг нь яг тэр барьцыг авч сайхан барилдаад байгаа шиг харагддаг. Сая бол хөнтөр сүйсэнгүй зүгээр хөнтөр сугадсан барьсан мухар тонгорч. Тэглээ. Бас өөрхөн тийм өөрөө явууч урагшаа алхаж барилддаг нөхөлдөө санаачилгатай. Тийм давшиж барилддаг тийм ээ. Гар зогсож байгаад одоо юу ч хийж чадахгүй байж байгаад унаж байгаа бөхчүүдийг аль тэрэг бас тэгээд өөрөө урагшаа яваад барилдаад өөрийнхөө барилдааныг гаргаад. За Төв аймгийн Заамар сумын бөх аймгийн зан даваа жамс давлаа. Өнөө жил Даш Даваатайгаа үзүүр түрүүнд үлдэж зам болсон уу? Тэгсэн. Мусатын Аманбек, Даян Дэвжээний хүүхэд Эмэд хоёрын барилдаанд үргэлжилж байна. За Сэнжигний ирсэнс тухтраад ер нь бас нэлээн их гიშгэл алдуулаад унагаж ирээд тогтоолоо одоо сая. Түмэн одоо бас өнөө жил 2022 онд бүх цэргийн баяр наадмаар сайн барилдсан. 5 даваад. 6-ын даваа. Мушка төрсөн Övөр аймгийн Бүрд сумын бүх аймгийн зан даваа сүрэн давлаа. Аймгийн зан Бадамд орж явдаг шороодлоо. Аймгийн Арслан Хэвлэ хүүгийн Энхчулуун давлаа. Бас л Övөр аймгийнхан баяр наадам дээр шуугуул сайн л барилцсан л да. Тэгээд үзүүрэлдэг дээр аймгийн зан Баян сүхэд одоо өвдөг шороодсон. Үлдэн орж яваад зүүн талдаа гоё авирчээ. Тосгуулаад авирцсан байна. Зүгээр Үй түмэнгийн хөлийн гიშгэглэр нь зэрэгцээ байсан учраас бол ямар ч тийм тогтож үлдэх нөхцөлгүй сая авируулж уналаа. Нийгэмлэгийн бөх, алдар нийгэмлэгийн бөх 25 дугаар баазын бөх гэж одоо тийм барилдаж байсан тийм тохиолдол бас байдаг л юм билээ. Яг энэ бөхийн барилдааны одоо орчин үеийн тайлбар гэдэг юм ер нь хэдийн үеэс үүссэн бэ? За ман гоё мордлоо одоо яг алхангуудан дагаа мордчихлоо. За хоёр бөхийн барилдааныг одоо удаашруулсан байдлаас харуулж байна. За энэ Даян дэвжээний аймгийн чин Дэмэд дөрж даваад тойрлоо. За Ховд аймгийн Манхан сумын бөх аймгийн зам Болдын даваа далай даваад тойрлоо. Өнөө жилийн Ховд аймгийн баяр наадмын үзүүр бөх. За 9 дугаар сарын 15-нд Ховд аймагт болсон одоо улсын аварга оргихийн хангайгийн Мялаалга баяр наадамд бас их сайн барилдсан. Хоёр бөхийн барилдааныг удаашруулсан байдлаас харуулах гэж байна. За одоо бөхийнхний хэллэгэнд бол цавчиж мордоно гэж бас ярьдаг юм да энэ мордоог бас хүмүүс хойш алхуулахгүй ингээд цавчаад мордчихсон.